Сайн байна уу? Сайн байна. За, ямар үйлчилгээ авахар манайхыг зорж ирсэн билээ? Би хэт хөлрөлттэй. Суганаас эвгүй нүр гардаг. Хэр удаж байгаа вэ энэ зөөрөн танд? Нэлээд хэдэн жил болж байна уу. Тэгээд энэ асуудлаа шийдэх гээд ирлээ. Танай энд туршлагатай эмч нар байдаг гэж сонсоод. Та сонголтоо зөв хийсэн байна. Тэгээ энэ мэс засал маань болохоор зэрэг лазер, кюрет, соруулга гэсэн гурван аргыг хослуулж хэрэглэж байгаа гэсэн. Багадаа хүнтэй хувцас сольж өмсөөд тэрний хэт хөлрөлт буюу хурмастай болсон. Тэгээд энэ асуудлаа яаж шийдэх вэ гэж их санаа зовдөг байсан. Тэгээд үнэр дарагч хэрэглэдэг байсан. Үнэр дарагч хэрэглээд ер нь нэлээд хэдэн жил болсон. За, ингээд за хагалгааны өмнө нэлээд айдастай байсан. Тэгсэн чинь нөгөө миний бодсноос хамаагүй гайгүй, ямар ч өвдөлт мэдэрсэнгүй. Тэгээд Сандар мэдийн хамт олон болон хагалгаанд орсон эмчдээ баярлалаа.